Энэ шин тэргийн хувьд тийм агаар бохирдуулах бузар байхгүй. Монгол хүн угаараар биш шагаараар амьсгалах ёстой шүү дээ. Тэгэхээр үүнийг бодолцсон хамгийн их сайн шалтай байна. Ер нь Монгол хөө юу ч хийж чаддгийн шүү дээ. Энэ ч одоо шугам байхгүй. Үнэ ард талд мотор байна. Тэгээ хаа хамаагүй газар яваад ирж байна шүү. Энэ гоё байна шүү.